jingle bell rock. Jingle bells swing and jingle bells ring. Snowing. Уургана. Яваалаа. За манай уургийг хэрэглээд одоо хэдэн жил болж байгаа вэ та хоёр? За бит хоёр ч одоо 2 жил гарсан болж байна. Одоо энийг юу ясандаа энэ хүүхэд манай аргагүй ирэхэнд л хэрглэж гисэн дээ. Бит хоёр одоо ийм сайхан эмэг байж гин гэж өстө бодсончгүй. Тэгээд энийг хэрэгсэндээ бит хоёр баг л нэрээ үнэхээр баяртай байгаа. Яагаад гэвэл би ч одоо тэгээд бодхоор л нэг амар юм бодхоор л нүрнэс гоож гад байхгүй. Яагаад ингэ уйлах гэдэг вэ гэхээр намаа ингэж баг би нэг 20 эдэх настай гаргасан байхгүй. Тэгээд хүүхдээ гаргачаад тэгээд нэг 9 нас 10 настайгаас өөрийн дутагталд орцсон. Тэгээд хүүхдээ аппаратанд орохоор татчангааж унаал. Амар хэцүү шүү дээ. Шүд дам нь хяар цагаал нүур ам амар хуйлраад ингээд амар очин мөч хүргээ гарна ингээд татчаал мушгиралтаал. Тэгээд байж харна хүүхдээ харахарч ястаа нэг 2 нүднээс амнаас гооч өөр ирэхгүй л нөгөө нэг хоолой цанграал тэгэл яаж хүүхдийг хүссэн хүсэл бүртэл тавтаал тэгж л явчихсан та. Тэгэл одоо ингээд тэр амир байсан. Тэр амир үеийг даван туулсан байхгүй. Би тэр одоо аппаратанд орохоор би тэр татдаг байхгүй. 50 татаж ангаахгүй энэ ингээд 50 байгаадах нь адилхан 50 байгаадах юм шиг. Тэгэл энийг унчаар адилхан үүмрэл тэгэл тустай готгалдаад яаж хүүхдээ идгэх үгээл тэгэл эмтэрч гүйж явдсан шүү дээ. Би ч одоо энийг хараад одоо тэгэл унчхаа байл хорн чигтэйхэн сэвэл хоёлаа. Тэгэл явж идэг шүү дээ. Үсэлт мүсэлтэн зайлал нөгөө нэг жоохноос өвдсөн болохоор нөгөө бөөрийн төвлчрхааны юу өсгөө гэлцсэн мөлий тэгээд өсөлт мэсэлт нэм зогссон мөлий зайл тэр мэрч яг одоо ингээд зүгээр л тэр янз бүр юм өрөөс ямар ч юм одоо намхан байна уу бүдүүн байна уу яста хамаалах зүгээр л ирүүл өвдөхгүй лэвэл тэгэл нүдэнд минь харагдаад байж бол амиа бодоод байгаа маш ямар ч юу вэ нүдэнд минь харагдаад байж бол би одоо баяртай байдсан шүү дээ Амин цанаар уургийг уугаад одоо олон жил болчихсон 2 жил гарсан 2 жил гармарчлаа Түнгүүтээ анх уузахад бол ингээл амар би өвдөд тэр энэ шүрмэс юус яастаа ингээл өвдөхгүй газар авахгүй нийл өвддөг байсан. Бүр тэрийг ингээд тисэл ээд ингээд барьж өгөөл ил таалаад нэг өдөр баг нойргүй хонцсон. Тэгэл ээд намайг өвдөд ирэнгүүт дахиж найруулаад уулгахсээс тэгжсэн чинь гайгүй орчихсон. Тухайн үед л өвчин намдаа ч хэрэглээгүй. Зүгээр л амин цанараараа уугаал өвдөөд уугаад. Тэгээд тэгж дасгасан тэр. Амар шиг бүр ингээл махны яриг мэдэрч байгаа юм байна. Тэгж зүгээр зүгээр одоо бол уурга бол хэвээ. Одоо тэгээд уурга уухгүй л нэг л гिचүү юм татаад байгаа юм хайчин нэг л гिचүү байгаад. Тэгээд одоо юм л уурга өглөөрөө л уурга уугаал аппаратандаа орччихэл уурчдаг. Тэр нөгөө нэг юу яадаг штэ бит хоёр одоо аппаратандаа ирээл уухгүй бол бас нөгөө нэг одоо ингэ цусаа шүлгэж хэр чинь хамаг ирж цайсан шүүчж байгаа штэ. Тий. Үний байх системүүдийг бүгдийг шүүчдэг. Тэгээд буцаагаад нөгөөдгөө уучин гут чинь ингээл гоё. Нөгөө байх систем буцаад байрандаа л очичлаа юм л та. Ерөнхийдөө бол миний шинжилгээ өгөхдөө дандаа удаан дээр анхаарлын тэмдэглэлтэй байгаад байдгүйсэн. Одоо уурга уурснаас хойш энэ цангаа ирэхдээ ногоон дээр очсон. Бүр гоё сайжирч. Тэгэл нэмтнэрч наа юу хэрэгсэн яасан хийх. Одоо энэ чинь гуурстай байхгүй. Тэгээд энэ гуурсан л одоо ингээл байхгүй бол би тэрийг байхгүй гэдэг байгаа байхгүй. Ерөнхийдөө бол одоо энийг л аваад ичвэл тэгээ бит хоёрыг 50-50 тэр бол мэддэхгүй байна. Тий тэр нь бол ерөөсөө юугүй баталгаа байхгүй болсон. Бид тэрийг нэгдүгээр имлгээс мэддэхгүй байна. Тий бит хоёрыг нэгдүгээр имлгээс за бадарч минь одоо та хоёр ч гэсэн найдваргүй шүү дээ. Одоо ингээл хамгийн сүүлийн чинь гуурс хэл 50-аад өгсөн шүү гэж хэлсэн. Тэгээд 3 дугаар имлэгтээ одоо ингээд яхаа шилчээд ирсэн байгаа. Тэгээд энэ имлэгч гэсэн одоо яана бана бадарч энэ гуурс одоо байхгүй боллоо гэж. Битэрийн хугацаад сая 3 сар дууссан. Хугацаанд 3 сар дууссан. Саяны одоо энэ өнгөрт 3 сар. Одоо ингээд дахиад жил болох гэж байна. Заа дууссан мөртлөө ингээд яваад байгаа байхгүй. Тэгээд
би ямар сандаа бурхан минь энэ эднийг уугаад ингээ гайгүй байгаад хасаа л гэж залбираал одоо ингээл араас нь хүний их юм болохоор энийхэн төлөө залбираа сууж идэв штэ. Бид хоёр яагаад гэвэл 3 сууц байхгүй гэж аягүй олон жил тавилцсан байхгүй юу? Энэ ихвэр эмнэлэг 3 дахь энэ эмнэлгүүд чинь үнэхээр сайн юм билээ. Бид хоёрыг нэр үнэхээр олон жил тавьж өгсөн. Тийм. Бид хоёрыг одоо энэ солонгос эмч гараараа ингээд аягүй зөндөө их юм. ингээд ёо харуул зүгээр л айхаар. Энэ төлбөө ингээд юу зүсэлт хийлгэсэн. Одоо тэгээ хүний чи одоо ингээ голоор нэм артерийн бүдүүн судсаа гэж байгаа. Тэрнийх нь энэ тэндээс нь ингэж 3-50 сар одоо ингээд сүйдээ тэр нарийсчдэг олон жил болоод тэрхээр эцсээ хүрээд гараа өргөх цагтаа л болий даа гэж одоо явж байгаа шүү дээ чинь бол энэ хүнээр ч одоо юу ч хийх гээд би нэг чирээ явд ирэх гэх нэг л ингээл амьдруулах гал чирээд идэх шүү дээ чи одоо хүний их хүн одоо 2 жилийн тэр зүгээр харанхуй нөхөл амьдрж ийсэн. Заргал гэж юу ээжэд мэдхгүй зүгээр завлан дунд ингээ сумбаа явж. Уурга угаал энэ чимээ угаал яснаас арай нэг нар гарах шиг л болж. Игч ната 20 настад гаргасан шүү дээ. Тэг чи үдий болтол уйлал явчих. Одоо л эдгийг санаад л явчих. Эдгийг хийсэн гэл мөрөөдөл явж штэ та тэгтэл бүр эдгийг л байгаа л да. Тэг аппаратанда ороод явжлаа. Ямар ч тэгтээ орж байгаа ч гэсэн аппаратанд орж байгаасан ямар ч өөрт нэг зөөргүй байгаас л гэж бодох юм шүү дээ. Тий. Дээр нь аппаратанда орно, дээрээс нь татаж ангаагаад өөрийн заваагаа тэгвэл бас энэ хүн юм чинж бас хэцүү шүү дээ. Энэ ялах жоох юм болохоор би нас нь явчих жаасан би энэ жоох юм болохоор сууц муц айгүй халуурхан амархан бүгдээр хамархан тасраад идэх. Тий. Тэгээл нөгөө сууц муц тавилах гал энэ одоо сууц тавилгаар чинь сая гаруй цаас болчихдгийг. Тэгэл тэр мэрийг өвчтөж олж чадахгүй заримдаа амтнаас гуугаал. Тэгэл ахтай нарс тэгэл явдаг гэсэн шүү дээ. Тэгээ сүулдээ битэр харин одоо бол гайг болчиход. Гэтэ нөгөө нэг бит хоёр бол уураг авч явах нэр яг анхандаа бол чадлагүй л байсан үнэ хэлэх шүү дээ. Тий. Тэгэл яг уу яг өөрийн группний мөнгө буухаар нь өстой нүдэ анжаал авчихсан. Тэгэл тэр өвдөж хавдаж тийж ууж байгаа чи наатаа зүгээр нэг ширхийгч асуу наатаа залбираа ууг загинж байгаа болгож ирсэн. Одоо тэгсэн чинь тасчаад одоо уураггүй болоо ила. Хоёул уургав гэж түүгээд. Өнөөдөр ингээд уурга найруулаад ээж өнөөдөр дууслаа штэ маргааш яах юм гээл. маргааш яахгүй гэхээр Нөгөөдхөө дасалч нөгөө нэг татаж ангаа нэг айгаад байгаа хөхгүй өөрт нь. амар ингээд сонирн болж байгаа юм. Өөрөө уусаад амар гоё би хөнгөрөө баг сахиус хэлбэр болж байгаа. Тэгээ сахиус юугаар дуусах вэ? Барах юм ингээд. Тэгээ ингээд уургаад тахаа. Дүүгийнхэн буянгаа битэр уурган бас одоо бол таслахаа байлсан. Дүүн бит хоёрт бол мөнгө цаас олж игдэг. Манай дүү нөгөө бизнесээ гашаа алга хийгээл яваад идэх байх. Тэгэл тэргээр юу ягаал болохоор ийм 2-3 жоохон юмнаттай би чи бас нэг хэсэг жоохон их чинь сэтгэл нэг хэцүүхэн давж ийл шүү дээ. Ганцаараа явж байгаад уйлдэгч байл шүү дээ. Тий. Гутамжинд явж байгаа л ганцаараа яваад уйлал ганцаар явж байгаа ярьж мэрээд нэг хэсэг тийм солиод толсон. манай дүү ихэр бас юу Ятагаа ганцхан тасаа миний анег би гэрүүл болгоод хүрээ энэ ток гэж босч би бас энэ тэгж залбирдаг гээл од шин жоохон нь. Энэ 2 жил хэвтэй юм шүү дээ. Одоо утсан чи нэрээ ямар ч уцгаа Тийм ээ. нэр буй байхгүй chứ. нэр яг өнөөдөр бодсон чи нэрээ хэвтэй юм байна. 2 жил хэвтэй юм. Одоо бүгд намайг тавь. Оронгод хүү бадарчаа чи ойрчлаад яахыг зүгээр найсэр гисчүүл. Чи тэр. Жавар хэрэгснээс авах. Тий ер нь нэр хэвтэйг юм бэ нэр. Яг ингээд сая бодсон чи нэр битээр чинь ер нь 2 жил хэвтэйг юм байна. Ер нь юмыг юм тууштай хэрэглэх чинь зөвүүл юм байна гэж л одоо яг өнөөдөр бол яг надад тэгж бодогдчихлээ. Баярлалаа. Та хоёр эрүүл хийх хүсье. Үнэхээр ингээ хэцүү зүйлийн араас ингээ маш гоё болоод 2 хэдэн жилийн өмнө энэ уйлаа явдаг байсан бол 2 жилийн өмнө ингээд уйлаа явж исэн бол өнөөдөр уйлахын урт багассан байна. Имлэг твтгээ багассан байна. Ингээд та хоёр маань ингээд тэгээд та хоёртай эрүүл хийх хүсье. Урт наслаарай. Уурга таслахгүй хэрэглээрэй.